Энэ бол миний motivational Monday. Ноон Бачаргал гэдэг натар хэрэгслэхний захирал Монгол Улсын мастерч гэж. Тэгээ өөрсдөө илүү их зоригжуулдаг, өөрсдөө илүү их урамшуулдаг тэр зүйлийг бийрдэж байгаа боломж олгож байна. Юм болгоноос төрүүлж харах, юм болгоноос төрүүлж сэтгэх, а тэрийг өнөхөр өөрөө хийж бүтээх нь өөрөө эртэж байгаа юм шиг юм үндэс овьснаагаараа үргэлж эртэж байгаарэ. Үнэхээр ч өөрийгөө олох гээд ирэх байх хийж байгаа бол үнэхээр туршилтыг хийгэрээ, үнэхээр шинэ зүйлийг хийгэрээ. Хизэж бүтээ айдас маань бас нэг талаараа хүнийг үнэхээр ухаарлуулдаг, зоригжуулдаг бас зүйл өгдөө шүү. Эртэж байх нь эртэж амжилтын үндэс. Дараагийн зорж байгаа зах зээл дээр хэрэгжүүлэх үйл явц. Өрчин уусганы салбарыг цааш ертөнцид төлөх холбох шинэ санаануудыг илүү хийх гэсэн төлөвлөгөө энэ жил биднэрт байна гэд. Тэгэхээр энэ олон хүмүүс итгэдэг алдахгүй цааш тавьж явах нь бол миний үүр. Анх сурч ирсэнтэй яг адилхан өнөдөр ч гэсэндээ ахаа суралцаад, ахаа хичээгээд зөндөө их мэдээд өнд суралцах тусам ахаа сурах юмнууд өчнөө их бэдэх юм биш үү гэдэг мэдрэмжийг өнөхөд өдөр болго авчдаг. 7 хоногийн эхний өдрөлх даваа гэргийг би маш их сэрдэг. Өөр төр илүүг анхаардаг. 7 хоногийн эхний өдөрт бол үнэхээр ажил хөдлөгдөгөө. Бүх эхлэл нь аюугаа бэжвэл энэ 7 хоног маань бас яг энэтэйг адилхан маш гоё болох болов уу гэж өөрөө дотроо боддог. Тийм болохоор ажлын эхний 7 хоногийг өөртөө аюулгүй хайртайгаар эхлүүлдэг.